За, сайн байцгаана уу. За, өнөөдөр энэ School платформд орж ирж байгаа та бүхэнд юуны өмнө баяр хүргэе. Яагаад гэхээр таны өмнө бол одоо дараагийн одоо эртний чинь, тийм ээ, дижитал одоо зуунд хөтлөх, тэгээ өөрийнхөө үнэт зүйлийг бусдад хуваалцах, сонирхол нэгтэй хүмүүстэйгээ одоо яг нэг ийм community үүсгэж, нэг өөрөөр хэлбэл ийм бүлэг нэгдэл үүсгэж, хамтын ажиллагаа үүсгэж, тийм ээ, хамтарч суралцах ийм гоё платформ байна гэж ойлгоод би өөрөө одоо энэ School платформ дээр дөнгөж нэгдээд нэг сарын хугацаанд одоо суралцаж явж байна. Тэгээд би өөрийнхөө энэ платформ дээр бол анхныхаа одоо юуг үүсгэсэн, community-г үүсгээд дөнгөж явж байна. Тэгээд эхэндээ мэдэхгүй зүйл маш олон байсан. Тэгэхээр яг над шиг бас мэдэхгүй энэ яг ямар учиртай юм бол оо гээд ингээд сонирхоод ороод ирэх хүмүүс зөндөө байгаа учраас би та бүхэнд энэхүү платформын тухай товчхон танилцуулъя гэж бодож байна. За, ингээд одоо та бүхэндээ би өөрийнхөө платформыг танилцуулъя. За, би бол одоо ингээд энэ платформд орж ирэхдээ анх яаж орж ирсэн бэ гэхээр юуны би Rich гэдэг клуб байсан. Болроо багштай. Тэгээд энэ клубын ийм явж байгаа үйл ажиллагаа, ялангуяа миний хувьд бол одоо ингээд юуны хүн учраас туслах номын гэж ёсоор агаад санхүүгийн боловсрол жоохон тааруу гэх юм. Тэгээ ер нь бол хариуцлагагүй талдаа тааруу, ер нь одоо тодорхой хэмжээгээр бас боловсрол дутуу байсан гэж би бас ойлгож байгаа өөрийгөө. За, тийм учраас ер нь 2026 оныг одоо жишээл санхүүгийн боловсролдоо нэлээд анхааръя гэж бодоод тэгээд би энэ одоо юунд орсон байгаа. За, тэгтэл тэрний цаана яг юу байсан бэ гэхээр энэ бүхэл бүтэн платформ миний өмнө нээгдсэн. За, жишээлбэл энэ Be Rich Club гэдэг энэ клуб би орсон. За, тэгтэл яг энэ school platform гэж юу юм бэ гэдгийг сайн ойлгоогүй байсан. Тэгтэл энэ school дээр гээд буюу энэ нэг нөгөө сургууль гэж байгаа юм шиг сонсогдоод байгаа. Нөгөө school, школ гэж байгаа юм шиг те. А англи дээр school гэдэг, орос дээр школ энэ тэр гэдэг те. Тэрнтэй адилхан байгаа, суралцагчид гэсэн. Нэг ёсондоо энэ бол ер нь бол ингээ нийт суралцагчдын талбар юм байна. Ямар нэгэн зүйл сурахыг хүссэн хүмүүс одоо суралцахыг хүссэн нөхдөө олоод хамт суралцдаг ийм талбар юм байна гэж ойлгосон байгаа. За, ингээд энэ талбарт ингээд орохдоо та хэн нэгэн хүний урилгаар ордог юм байна. За, ингээд урилгаар орохдоо болвол одоо жишээлбэл ингээд профайл руу чинь ингээд ороход энэ дээр одоо өөрийн чинь ингээд мэдээллүүд байж байгаа. За, би бас өөрөө сайн боловсроогүй байгаа. Гэхдээ анхныхаа мэдээллүүдийг ингээд өгч. За, жишээлбэл энэ дээр ингээд би одоо 1 сарын 17-нд нэгдэж орсон байгаа. Тэгээ би одоо 21% contribution буюу хувь нэмрээ оруулсан юм байна. За, 39 хүн намайг дагаж байгаа юм байна. За, 10 хүнийг бол би өөрөө дагаж байгаа юм байна. За, би одоо өөрөө яг ямар ямар клубын гишүүн болсон байна гэхээр Inner Beauty is Evolution гэдэг мөнх нарангийн клубын гишүүн болсон байгаа юм байна. Scholars гэдэг энэ 190 мянган одоо гишүүдтэй энэ community-гийн гишүүн болсон байна. 3X community гэдэг Долоосоронгийн үүсгэсэн community-д орсон байна. Be Rich Club гэдэг Болроогийн клуб, Болроо багшийн клубт орсон байна. Тонора Ace Candle гэдэг Тонора багшийн юуны Лааны клубт бас орсон байна. Сэрэмсэр ухамсар эрчимтэй лаан дээр тулгуурласан маш гоё мэдээллүүд хийгээд одоо лаагаа хэрхэн ашиглаж байгаа мөн түнчлэн одоо түүгээр лаагаараа дамжуулаад хэрхэн хариуцлага гэдэг энэ арга замыг зааж байгаа. За, мөн түнчлэн A Automation Society гэж. За, энэ бол надад жоохон үнэтэй байгаа. Гэхдээ надад хэрэгтэй. Ер нь бол энэ хиймэл оюун ухаанаар дамжуулаад одоо хэрхэн бүх зүйлээ автомат болгох вэ гэдэг ийм 256 мянган юутай юм байна. За, ингээд энэ дээр бол одоо ингээд ерөнхийдөө яг юу чухал байна вэ гэхээр эхний ээлжинд бол та бүхэн миний юунд ороод ирсэн байгаа, тэрийг нь би илүү сайн тайлбарлая гэж бодож байна. Миний одоо community дотор ACE Meditation Class гэдэг ингээд ороод ирсэн байгаа. За, энэ дээрээ би ингээд нэг юм юу нэг категориуд ингээд яатсан байж байгаа. Ангилсан байж байгаа. За, жишээлбэл би энэ general discussion гэдэг энэ дээр ингээд яхаар миний ерөнхий мэдээллүүд гарч ирнэ. Ерөнхий ингээд мэдээлэл маягийн энэ зүйлүүд энэ дээр асуулт хариулт гэхээр би өөрийгөө яаж хамгаалах вэ гэж жишээлбэл хүн асуусан байна. Тэгээ хамгийн түрүүнд асуулт ирдэг асуулт аа. Та дотоод оршихуйгаа цэвэр ариун байлгахад гаднаас сүдэрч тусах боломжгүй гээд би хариулж ирсэн байна. Тэгэхээр хэдүүлээ ингээд ярилцаад явна гэсэн үг шүү за. За, news буюу сургалтын ингээд бичсэн. Энэ дээр нь би одоо жишээл 2 сарын 1-нд одоо үнэ төлбөргүй арга хэмжээ болох гэж байна гээд би ингээд тавьсан байна. 1 сарын 15-наас эхлээд өөрийн амьдралдаа healthy application-ийг хэрэглэж эхлээрэй. Healthy application гэж ийм зүйл байна гээд ингээд бичиж эхэлсэн байна. За мөн 26 оны анхны ESMF уулзалт болох гэж гэх мэтчилэнгээр би яг нь энэ мэдээллүүдийг тавьсан байна. За ингээд цаашдаа би улам бүр яг нь яг өөрийнхөө нөгөө Facebook дээр маш их цаг зарцуулдаг байсан тэр цаг хугацаа бусад платформуд дээр зарцуулдаг байсан тэр цаг хугацаагаа илүү энэ дээр ингээд төвлөрүүлээд яг зорж байгаа юм хүмүүстээ зориулсан мэдээллээр хангаад, сургалтаар хангаад, харилцан ярилцаад, бодитоор бас хоорондоо хэдүүлээ уулзаад ингээд хамтдаа хөгжөөд явъя гэсэн бодлого барьж байгаа. За, meeting and event гэд хэрвээ би одоо ингээд уулзалт зохион байгуулнаа гэх тэгвэл энэ дотроо ингээд уулзалт яа. Би ингээд бичсэн маань тун удахгүй та нартайгаа биеэр уулзмаар байна. Түүнээс за энэ дээр буруу бичсэн уучлаарай. Өмнө Zoom-аар уулзцгаая гэж таны надтай хамт байгаагийн шалтгаан юу вэ? Сэдвээр уулзъя эхлээд та мэдээж ингээд дагаад ороо хэлсэн шүү дээ, тий. Тэгэхээр одоо яг ямар зорилгоор миний одоо платформ руу юу биш миний одоо community руу, манай community руу ороод ирэв, миний гэдэг юм байхгүй, манай community руу ороод ирэв. Тэгэд хэдэн цагаас танд хамгийн тохиромжтой байна вэ гэх мэтчилэнгээр за. За энэ дээр бол realization and ухаарал гэдэг хэсэг дээр бол би өөрийнхөө ухаарж байгаа бас нэг та нартай хааяадаа ингээд сэтгэл хөдөлдөг хүний те. Тэгээд нэг юм ухаарлын шинжтэй тийм зүйлсээ ингээ хуваалцъя гэж бодож байгаа. Жишээлбэл миний сэтгэлийн эдгэрлийн жил байна. Энэ жилийн хувьд бол чанга жилээс 25 өнгөрсөн. 26 онд бол мэдээж хэрэг би бас хэцүү байдлаасаа гараад өөрийгөө бас бүрэн эдгээгээд хоёр хөл дээрээ бат бөх ингээд зогсоод бие махбод маань ч гэсэн сэтгэл санаа маань ч гэсэн оюун санаа маань ч гэсэн тийм ээ ингээд нэг хямраад авахгүй хон шиг тэгсэн хэрнээсээ бас шинэ зүйлийг бас суралцаад өөрийгөө завгүй болгох жил болгоё гэж ингээд төлөвлөсөн байгаа. За, love equally everyone гэж ялгаварлахгүйгээр хайрлаа гэж хичээл дээр суралцж байна гэж. За гэх мэтчилэнгээр scalar одоо эмчилгээний талаар энд би жишээлбэл ухаарсан зүйлээ бичсэн байна. Энэ турбожетний талаар гэх ч юм уу те. За энэ дээр болохоор meditation бясалгал гэдэг. За энэ дээр бол яг цэвэр одоо бясалгал дасгалуудын талаар оруулаад ирнэ. За мөн түүнчлэн сонирхолтой түүхүүд гээд ороод ирсэн байна. За энэ дээр одоо жишээлбэл бас нэг ингээд санамсаргүй түүхүүд хүний амьдралд чинь байна тий. Уучлаарай, санамсаргүй зүйл гэж нэг үг байжээ гэд. Анка бид хоёр ингээд далайн эрэг дээр юу түүжүүлсэн. Анка гэнтхэн юу түүе гээд дун түүгээд тэгээд энэ хүүхэд яагаад дун түүгээд байгаа юм бол доо. Тэгээд одоо болдсон болов болдгоо болов бас далайгаас тийм ээ хамаагүй зүйл авч болдгийн болов. Ер нь яагаад чухам яг дун түүх болвоо. Зөндөө олон бас өөр зүйл хийж болно, элсээр тоглож болно тийм үү. Тэгээ бүр ингээд дурлаад байхаар нь дунгийн талаар би бас судлаад үзсэн байгаа. Тэгээ тэр сэтгэгдлээ та бүхэнтэйгээ ингээ хуваалцаад ингээд явах юм за. За энэ бол нэг ийм хэсэг байгаа. За ингээд ерөнхийдөө бол энэ категори дотор бол мэдээллүүдээ та бүхэн ойлгоод авчих нэ. За дараагийнх дээр нь дээр харж байгаа community гэдэг дээр нь болохоор тийм одоо миний одоо манайд байгаа нийт 39 хүний одоо нэрс энд ингээд харагдчихээн. Тэгээ та бүхэн хоорондоо бас харилцаж болно. За жишээлбэл манай community дотор хамгийн их хувь нэмрээ оруулсан хүн бол Лав Цэцэг маань. За тэгээд дараагийнх нь болохоор Аз жаргал. Дараагийнх нь болохоор Мөнхтөв Октябрь гэдэг. Би бас ингэж бодож байна. Хамгийн их хувь нэмрээ оруулж байгаа хүмүүсээ би сар болгон 3 хүнийг сонгоод турбожитэндээ үнэгүй оруулж явах эрхийн бичиг өгнө. Яагаад гэвэл энэ хүмүүс хөдөлмөрлөж байгаа бас хувь нэмрээ оруулж байгаа сэтгэлээсээ хуваалцаж байгаа болохоор миний ажил үйлсийг бас дэмжиж байгаа болохоор тэр хэдийгээ бас ингэж шагная гэж бодож байна. За одоогоор би ингээд дөнгөж хичээлээ ингээд хийж эхэлж байгаа шүү за. Тэгээ намайг дөнгөж эхний сар би бол бас хангалттай олон зүйлийг нэлээд сайн уншиж байгаа, судалж байгаад бас хамтдаа Тунараа багштай, Мөнхнаран багштай, Лавгайтайгаа бид зургаа ингээд Дубайд нэг сар байх хугацаанд энийг ингэж хөгжүүлж болох юм байна гэдэг ерөнхий концепцээ олоод ойлгоод эхэлсэн байгаа. За тэгээд энд жишээлбэл зарим хичээлүүд маань бол үнэгүй хичээлүүд байгаа, зарим хичээлүүд маань одоо үнэтэй хичээлүүд байгаа. За жишээлбэл яг SMF Science гэж яг юу юм бэ гэд би одоо ингээд оруулаад эхэлнэ. Англи монгол дээр. За тэгээд эртний бичлэг байгаа гэхдээ хуучраагүй гэж байгаа. Тэгээд жишээл SMF за Раман шүгшийн тухай гэх мэтлэн ингээд за SMF бяцлагалт. За жишээлбэл хүчирхэг та гэдэг. Энэ бол төлбөртэй хичээл байгаа ба. За жишээлбэл хүчирхэг та гэдэг ийм хичээл байгаа. Хүчирхэг тааг яаж яах юм бэ гэх мэтчилэнгээр те энэ ер нь ямар учиртай юм бэ? Зургаа яаж ESMF болох вэ? Зургаа яаж авшиглуулах вэ? Мэдээллээ над руу яаж илгээх вэ? Дасгалын заавраа яах вэ? Яаж авах вэ гэд би өөрөө энэ дээр ингээд бичээд өгсөн байгаа. Гэх мэтчилэнгээр ингээд хичээлүүд байж байгаа. За энэний дараагаар SMF шийдлийн хичээлүүд маань одоо яг ингээд ороод эхэлнэ. Одоогор бол бүрэн дүүрэн ингээ ороогүй байгаа. Эхний хичээлүүд орох гээд ингээд энэ бол бас хуучин миний бас онлайнаар ингээд өгч ирсэн хичээлүүдтэйгээ нэмээд би дасгалыг ингээд богинохон богинохон ингээд оруулж байгаа. За, энэ мэтчилэнгээр ингээд би хичээлүүдээ оруулаад явж байгаа. Тэгэхээр та ч гэсэн яг нөө өөрийнхөө хичээлүүдийг бас ингээд ангилаад, тэгээд төлбөртэйг нь төлбөртэй, төлбөргүйг нь төлбөргүйгээр ингээд өгч болохоор байгаа. За, ингээд би одоо жишээлбэл календараа зоогоод хэлсэн байгаа. Жишээлбэл 12 цагаас хүчирхэг та гэдэг дасгалыг надтай хийгээд хамт хийгээд явах боломжууд бүрдэж байгаа. Тэгээ 2 сарын календарууд ингээ гарчихсан байж байна. За, гишүүд гэх юм бол календар гэх мэтчилэнгээр одоо энэ чинээс ингээд юу яагаад явна. Өшөө бүх нөгөө би ямар арга хэмжээ юу зохион байгуулах чинь гэдэг нь өөрөө миний календар дээр ингээд харагдаж байна гэсэн. За, members буюу гишүүд гэдэг дотор ороод харахад хэн хаанаас ирсэн бэ? Гэд ороод ирсэн байна гэд invited хэнээр уригдаж орж ирсэн бэ гэд ингээд юу яагаад ирчихэж байгаа. Ингээд хүмүүс нь ингээ харагдчихаж байгаа. За, жишээлбэл 18 хоногийн өмнө Жаргал Бадамжуу ороод ирсэн байна. Тэгээд дараагийн сард эдэр бол өнгөө ороод ирсэн байна. Тэгээд одоо би болвол энэ хүү юугаа нөгөө админы орж ирэхдээ үнэтэй болгоцсон байж байгаа. Яа тэгэхээр би энэ тэр маш их хөдөлмөрлөж байгаа учраас хөдөлмөрлөж байгаа цаг хугацааныхаа зүйлийг ер нь үнэгүй олгох нь өөрөө тийм хүмүүсийг ийм тууштай байх замыг нь хаачдаг юм байна. Зүгээр л ингээл ороод гардаг нэг тийм үнэ цэнгүй орон зай болгодог гэдгийг айгуу маш сайн анхаарсан. Тийм учраас нэг мөнгө төлөөд явж байгаа хүмүүст зориулаад би одоо улам бүр харин тэдний төлөө үйлчлэхийн төлөө би бас цаг хугацаагаа зориулах хэрэгтэй юм байна. Тэгж байж community-гаа идэвхтэй байх юм байна гэдгийг би бас ойлгосон байгаа. За, гэх мэтчилэнгээр ингээд гишүүд нь тэгээд урихаар бол жишээлбэл группийнхаа линкийг ингээд School.com meditation class гэдэг энийгээ би яг нь Facebook дээр тавиад ч юм уу те эсвэл имэйлээр ч юм уу ингээ хүмүүстээ явуулчихна. За, гэх мэтчилэнгээр энэ маш хөөрхөн хөөрхөн юм билээ. За, ерөнхийдөө юу яахаар бол за энэ дотор за тэрний дараа leaderboards гэдэг. За, одоо чамайг яг аль түвшинд явж байгаа вэ? Хэдэн оноотой явж байгаа вэ? Энэ School.com дотроо гээд ийм 9 түвшинтэй юм билээ. Би бас 3 гуравт нь орсон. 3 энийх нь level 3-д нь орсон явж байна. Гэхдээ өөрийгөө яагаад 3-д явж байгааг гэдгийг яг одоогоор мэдэхгүй байна. За, ингээд би ерөнхийдөө бол өөрийнхөө ингээд зургийг оруулаад тэгээд одоо ингээд миний одоо юунд нэгдэхэд сарын 9 доллар авц тий. Тэгээд ингээд Бадам хамт гээд. Одоо энэ дээрээ би өшөө одоо би гэж хэн юм бэ гэдгийг ингээд тайлбарлаад ингээд хадгалаад ингээд бичээд явах юм л. За, ийм л юм байна. Товчхондоо маш ойлгомжтой байсан байх гэж бодож байна. Тэгэхээр энийг өшөө би ингээд нарийвчлаад тий. За, би энд нэг юм School дотор орчихъё. За, Schoolers дотор оронгуут нь энэ ингээд танилцуулга юм хичээлүүд байгаа. Дээрэс нь classroom руу та бүхэн энэ дотор чи энэ school-ыг яаж ашиглах вэ гэдгийг бүр ингээд 101 хичээл одоо жишээ ингээд байж одоо strangers friends гэх за big picture том зургаар ингээд хараараа энэ курсыг яаж ашиглах вэ? Group topic одоо сэдвээ яаж олох вэ? Эхний гурван гишүүнээ яаж урих вэ гэдээ би эднийг үзсэн маань. Миний хичээлүүдийг бас хүмүүс үзэхээр ингээд зөвлөөд зөвлөөд явчихна. Тэгэхээр энэ хүн хэдэн хичээлийг үзсэн бэ гэдг нь харагдаад явчихна гэсэн. Тэгээ яаж цаашаагаа ингээд түрүү одоо би энийг үзэх хэрэгтэй юм байна. Одоо 10 яг ингээд байнгын надтай холбоотой байгаа тэр хүнтэйгээ хамт яаж өсөх вэ? Тэр тэгээ хамтраад явна. Тэгээд яаж одоо community-гаа өшөө одоо олон хүнд хүргэх вэ, тэ? Хөгжүүлэх вэ? За, мөн түнчлэн одоо энэ community-гаараа дамжуулаад яаж одоо мөнгө санхүү гэх асуудлыг бас шийдэх вэ? Reducing churn. За, эдэр мэдрэг гэдэг байна. Community management churn гэдэг юм уу юу хийх юм бол сайн мэдэхгүй байна. За, ингээд тэгээ энэ айгуу гоё энэ хараа. Одоо жишээлбэл энэ 0-аас 50 минутан дээр don't lecture people гэж байна. Одоо энэ платформ бол яг над шиг хүнийг бол бүр шинээр сургах юм лээ. Би чинь нөгөө нэг угаасаа багш мэргэжилтэй яаж аа. Тэгээд нөгөө англи хэлний багш байхгүй юу? Тэгээд ингээд одоо бяцлаглалын багш болоод явсан чинь нэг л хүнд юм заадаг хүн болцсон. Ингэн тэгин тэгин гэл ингээл те. А тэгтэл энэ дээр болохоор битгий тэгж хүнд битгий юм заагаад дээ. А хамгийн гол нь юу яа гэж байгаа байхгүй юу? Яг хамт хөгж гэж байгаа байхгүй юу? Хүмүүсийн хэрэгтэй зүйлийг л өг гэдэг тэр одоо юу жишээлбэл яаж байгаа жишээ. За, дараагийнх нь та 30-аас ингээд чи одоо жишээлбэл цаг байхгүй бол за энэнийг би үзсэн юм чинь та 30-аас 5-аас 37 хооронд 5 37-оос эхлээд жишээлбэл энэ дээр одоо юуг нь үзэхэр байгааз. Тэгэхээр хамгийн гол нь бол энэ клубдаа буюу community-дээ ороод ирсэн гишүүдэд боломж олгох гэж байгаа байхгүй юу? Чамд ямар боломж вэ? Хоорондоо танилцсан, тийм ээ? Байгаа зүйлсээ хуваалцсан, тийм чиний боломж юу байна? Миний боломж ийм байна гэ би биенийгээ танина. Нэг үгээр хэлбэл нөгөө нэг би биенийгээ харилцан дэмжиж хамтран өсөж хөгжих ийм маш гоё клуб байгаа байхгүй юу? За жишээлбэл 11-ээс энэ хоёр хүн ингэ зааж байгаа. Build a relationship by doing things that don't scare you. За жишээлбэл энэ дээр. За энэ дээр жишээлбэл ингэж ярьж байна. Жишээлбэл хүмүүс ингэдэг л дээ, өө надад тэгж хүн амьтантай уулзаад байх цаг байхгүй, тэгээд чи ер нь хүн амьтантай уулзах дургүй ч юм уу, тийм ээ. Зүгээр өөрийнхөө чадах юмаа ингээ өгчвөл тэгэл болоо, тэгэл одоо тэгэл миний community ажиллаж гэж. Гэтэл тэр community бол ингээ ажиглаад байхад нэг сайн явдаггүй юм билээ. Яг ямар community илүү явж байна гэхээр хүн хоорондын харилцаа сайн үүссэн team community буюу team бүлэг хүмүүс энэ одоо нэгдэл илүү одоо өргөн хүрээнд түгэн тэлж байна. Гэх мэтчилэнгээр ингээд одоо яг нь бүх хичээлүүд нь энэ дээр явж байна. За энэ дээр жишээл календар нээж байна. Одоо School News 3 дахь өдөр болгоны 2 AM өдрийн 2 цагаас бол school-ийн мэдээ явдаг байх нь. За гишүүд гэдэг чинь жишээлбэл энэ гишүүдийг бүр ингээд map-н дээр харж болдог заа. Энэ одоо ямар ямар гишүүд байна гэдэг энэ бүгд энэ гишүүд нь 190 мянган гишүүн. Одоогоор яг онлайн дээр 3.4к гишүүн байна. 13 админтай юм байна энэ community бол. За тэгвэл энэ одоо map-н дээр буюу газрын зурган дээр одоо жишээлбэл хэдүүлээ харж болно school-ийн гишүүдийг ийм олон. За жишээлбэл энэ дундаа манай Монголын газрын зурган дээр харъя. Монгол бүр аягүй олон хүмүүс хэрэглэдэг юм биш үү наараа. 100. За жишээлбэл хараа одоо ингээ Улаанбаатарт хэд байна? Монголиа гэж байна. За одоо ингээд хараа бүр за жишээлбэл Эрдэнэ сумын энэ хавьд нэг хүн байна. Сумын энд байна тий. Жишээлбэл энд ямар хүн бэ? Баянмөнх сургаалт гээд амжилт. Ийм хүн жишээлбэл owner of one group нэг группийн хүн юм байна. За чат бичнэ гэвэл ингээд follow хийнэ гэвэл ингээд профайлыг харна гэвэл ингээд явчих юм билээ. Сонирхолтой. Тэр мэдээж ийм school платформыг бол энэ сүүлийн үеийн залуучууд бол маш шаргуу хэрэглэж байгаа юм билээ. За жишээлбэл энэ Мөнхнараа манай Мөнхнараа гараад ирчих. Энэ хаана юм бэ? Намайг Мөнхнараа гэдэг E. Smith ухааны бяцлаглалын багш контент бүтээгч хүн байна. Гурван membership гэж энэ дөрвөн юунд байд юм байх даа. Нэг группийн эзэн гэж 5 оноотой following эзэн юм байна. Би энд нь ингээд чат бичиж болно. Тэгээд profile руу нь ороод ингээд харж. Хоёод. За гэх мэтчилэнгээр ингээд яах нь энэ Schoolers-ийн одоо үйл ажиллагаануудтай за тоглоом байна. За гэх мэтчилэнгээр ингээд маш олон зүйлийг бодвол дараа дараа сураад би дараагийн бичлэгээрээ өгье гэж бодож. За тэгээд анхаарал тавьсан явдал баярлалаа. Тэгээ би улам бүр одоо school-ийн хаан одоо платформыг өшөө ингээд гоё цэгцтэй замбраатай өөрийнхөө бясалгал номын дасгал тий арга зүйгээ бас сайжруулахын тулд Canvas-ыг суралцж байгаа. Тэгээд би хэдийгээр одоо 50 гаруй насны хүн бараг 60 явж байгаа хүн ч гэсэн ер нь бол одоо сурах хэрэгцээ бол хүн улам бүр өдөр болгон сурж явах ёстой гэж ойлгодог. Тэгээд сурахыг хүсдэг хүн. Тэгээд тийм ч учраас олон одоо залуучуудтай бас ингээд хамтарч ажиллахыг бас бодож байгаа. Олон яг SMF ухааныхаа тийм ийм хялбархан одоо маш энгийн одоо арга замаар бясалгал номоо одоо магадгүй сайн сургаад олон багш нарыг бэлдээд ирээдүйд хүн төрөлхтөнд хэрэгтэй хүн төрөлхтнийг амар амгалан сайхан тэнцвэртэй баланстай жаргалтай амьдрал руу хөтлөх Монгол багш нарыг бэлтгэхийг одоо хүсэж байгаа, хүсэж эрмэлзэж байгаа. Тэгээд тэр дэлхийд даяар дэлхийн энх амгалан тийм ээ амар амгалан эрүүл сайхан аж төрөөд амар амгалан амьдрахад нь хувь нэмрээ оруулах юмсан гэж хүсэж мөрөөдөж явдаг хүн байгаа. За ингээд та бүхэн ер нь анхны ойлголтыг бас авсан байх гэж бодож байна. За баярлалаа..